улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Сонгуулийн ерөнхий хороноос 2019 оны 1-р сарын 23-ны өдөр ирүүлсэн сандыг үндэслэн Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 36-р зүйлийн 6-гийн 1 иштрих 1-р хэсэг заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хороо Монгол улсын их хурлын 42-р тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг 2019 оны 1-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хэлцэх явцад улсын хурлын гишүүн Д. Эрдэнэбат Оос Хот Билэг нар асуулт асууж хариулт авсан болно. Хэлцэж буй асуудалтай холбогдуулан улсын хурлын гишүүн Д. Эрдэнэбат 42-р тойргийг төлөөлөлтэй болох нь бидний тулгамдж байгаа асуудал. Хэрвээ ээжит бус сонгуул товлон зарлвал сонгуул явуулах бүх нөхцөлд бэлэн байх зэрэг сандыг хэлсэн. Монгол улсын их хурлын сонгуулийн 42-р тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн сандыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын их хурлын сонгуулийн 42-р тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын их хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.